Энэ тэр усан сайн юм уу? Тэр уртын 5 шүү. Тэр устгал байх. 20 метрээс авсан. Усны юу хэр байна? Нөөц болохдоо цагт 28 м куб. 28 м. 28 м куб. Энэ болохдоо нөгөө усны геологийн хайгуулын цолгоогоо тайлан дээр 50 жилийн нөөц тавьсан байна. 50 жилийн нөөц тавьсан. За энэ бол сумын хувьд нүдэнд харагдахгүй ч гэсэн маш том бүтээн байгуулалт. 5 тэрбум төгрөгөөр улсын төсвөөс 2020 онд тавиад 2021 онд ковидын хүнд нөхцөлд параметралын хомсдолтой үед импортын бас хаалттай хүндрэлтэй үед бас хугацаанд нь энэ одоо том байгууллага хэмжээг хүлээлгэж өгсөн байгаад их баяртай байна. Ашиглагчаар манай Онгон улс сувг компани мэрэгжлийн компани ажиллах юм байна. Бас энэ ч зөв. Ер нь мэрэгжлийн ажлыг мэрэгжлийн байгууллага хийж үүсгэх хэрэгтэй эхнээс нь. Хүний нүдэнд харахтан бага хэрнээ газар доогоорох хэмжээний шугам дэд бүтцээдгээр маш их хөрөнгө оруулалт зохицуулдаг. Энэ одоо 3.7 тэрбум төгрөгийн одоо бараг 4 орчимшгүй тэрний хөрөнгө оруулалт ярьж байна. Одоо 2 гаргаж 150 өгдөө 2 цэцэрлэг барих хэмжээний газар дээр бариул. Одоо сумын дэд 2 одоо ийм цэцэрлэг барьчвал хүмүүс их том хийлээ гэн. Гэтэл түүнээс дутахгүйгээр ийм том бүтээн байгуулалт хөрөнгө оруулалт бол хийгдэж шүү танаас өмнө. Энэ бол цаашдаа сум орон нутгийн иргэд ая тухтай амьдрах илүү сайхан сум орон нутгийн хөгжих юм том боломжийг нээсэн төслөө гэдгийг хэлье. Албан байгууллага байтугай одоо айл өрх хувь хүмүүс хөгжлийн чинь одоо холбогдож эхэлж байна. Одоо төрөвшөөс энэ одоо хувийн барилга байшинтай улсууд холбогдлоо орлоо сайхан байна. Энэ бол одоо энэ сая их хурлын гишүүн тосрон хэлжсэн нүдэнд харагдахгүй шигсэн бидний амьдралд одоо хамгийн их сайхан болж байна. Бид нар ч одоо ингээд усаа авахгүй л одоо тавьж тэгвэл одоо шин худаг хаалттай одоо байдаг. Тэгвэл одоо энэ өдөр шинэ ажилладаг сайхан юм захим худагтай боллоо. Тэгэхээр ханнасаа одоо тогоо авдаг, ус авдаг ийм сайхан бүтээн байгуулалтаа боллоо. Энэ бүхэн бол одоо бидний манай сумын төдийгүй одоо Монгол улсын хөгжил томоохон хувь нэмэр орууллаа. Энэ бид их баяртай байна, сайхан байна. Хотынханд одоо гарант тав нэгээл усаа цэвэр усаа авдаг байсан бол манай хөдөөнийх гарант нэгээд цэвэр усаа авдаг болно. Ялангуяа сургууль цэцэрлэгийн хүүхдүүд, дотор байрны хүүхдүүд ч гэсэн өвлийн үүдэнд виз хатаж гарч хүүхгүй дотор байранда сургуультай боловсон одоо бас ариун цэврийн өрөөтэй болж байгаа. Яг энэ одоо үйлчлэгээрээ, энэ хэрэглэгээрээ энэ бол таавхны одоо амьдралд бол маш одоо тод мэдэрднэ гэж. Нодон намар бид нээлттэй шав тавиад явж байхад баригдаагүй байсан энэ хаус оролдлууд баригдаад ирсэн байна. За энэ хаус оролдлууд ашиглалтанд ороод иргэд өөрөө одоо гэртээ цэвэр бохир дулааныхаа бүх одоо үйлчлэгийг аваад ирэхээр бусад одоо гэр оролд байгаа айлууд маань энийг дагаад энд холбогдох ийм өсөл сонирхол төрдөг утгаараа бол шугам сүлжээний ажил хүний нүдэнд харагдахгүй ч гэсэн хамгийн одоо ач холбогдолтой ийм одоо бүтээн байгуулалт байдаг. Манай сум инженерийн шугам сүлжээнд холбогдоод энэ зулааны сайхан дулаан цэвэр бохир устай бүх юмд холбогдоод сайхан сумандаа сайхан ая тухтай амьдрах боломжтой бүрдээд хүн болгоны одоо эрх тэгш байдлыг хангах тиймэрхүү байдлаасаа сумандаа сайхан амьдрах боломж нөхцөл байдал бүрдээд байна. За би одоо энэ хаус оролт захиалга өгөөд хаус оролтоо одоо орох гээд байж байгаа. Одоо хэрэг ашиглалтанд орох гээд байгаа. Тэгээд бас одоо хаа газар Улаанбаатар ч гэсэн Улаанбаатар дүүр хангаад гэлтгүй сумандаа ч гэсэн хаус оролт сайхан амьдарч болд юм байна гэдгийг бас харуулах зорилгоор бид нэр бас төрийн зүгээс бас хаус оролтын тийм юунууд өгөөд би бас захиалга өгөх цаадаа ороход бэлэн болцсон байна. Манай Онгон сувгад хариуцуулж хүлээлгэж өгч байгаа маа. Тэгээ энэ дээр бол одоо энэ бол мэдээж усан самтай цэвэрлэх байгууламжтай ажил хүчний хувьд бол зүгээр л нэг одоо 1-2 хүмүүс үйл ажиллагааг аваад явахад бэрх. Үйл ажиллагааг нь одоо чинь техникийн хөгжсөн SCADA систем буюу одоо удирдах байгаа удирдлагууд нь бол дандаа төвөөсөө бүх хяналтууд төв дээрээс компьютерээр хянчна. Гэхдээ энд бол гар ажиллагаа бол мэдээж зөндөө гардаг. Тэр болгон дээр бол мэрэгчлээ боловсон хүчин хэрэгтэй. Ийм учраас одоо манайх ингээд үйл ажиллагааг цааш нь аваад явна. Нийгмийн
үйлчилгээ үзүүлдэг одоо байгууллагууд маань эхний ээлжинд энэ бохир цэвэр дулааны асуудал шийдэгдээд явж байгаа гэдэг бол энэ өөрөө төслийн маш том ач холбогдлоо үр дүн гэж харж байгаа. Ингэснээр өнөөдөр бас манай сургуулийн хүүхдүүд одоо эмнэлэгт хэвтэн эмчлүүлэгчид соёлын төвөөр өөрчлөх хэрэгэд спортын ордноор өөрчлөх хэрэгэд одоо бүгд дотроо цэвэр бохирын асуудал шийдэгдэнэ гэдэг бол ингээд манай суманд ажиллаж амьдарч байгаа ард түмэн одоо өөрсдөө бидний хүүхдүүд сурч өгч орчин нөхцөд бүрдэж өнөөдөр бас том алхам хөгжлийн том дэвшил одоо гарч байгаа бол үнэхээр бас баяртай байна.